Сайн бацхан өрхөн үзэгчдээ Эрдэнэ телевизийн цаг үеийн тодруулга ярилцлагын ээлж дугаар эхэлж байна. За энэ удаагийн дугаарт Эрдэнэ төвлөрийн эдийн засгийн маркетинг хэлтсийн орлогч дарга Галбаатар оролцохоор хүрэлцэн ирсэн байна. Дэлхийн зах зээл дээр зэсийн үн 2011 оноос хойш тогтвортой буурсаар 50,000 ам-долларт хүрчлээ. Ер нь яг энэ нөхцөл байдал манай үйлдвэрлэл эдийн засгийн хувьд хүнд байдалд орохоор байна. Өнгөрсөн оны 12 сарын 26-нд бол ерөнхий захирлын тушаалаар компани эдийн засгийн байдлыг тогтворжуулах нэгдсэн арга хэмжээг авч эхэлсэн. Энэ арга хэмжээ ер нь хэр үр дүнтэй үргэлжилж байна? Ер нь цаг үеийн мэдэрсэн ажил болов уу гэж хараад байгаа. За тэгэхээр зэрэг бол дэлхийн зэсийн зах зээл дээр бол өөрөө хэллээ 2011 оноос эхлээд бол дундалт үүслээ шүү дээ, тийм ээ. 2011 оны дундаж их юм бол 8821 доллар байсан. Нэг тоон цэвэр зэс. Зарим саруудад бол бүр 9000, 10000 хүртэл хүрч байсан тохиолдол биш. За энэ үн унж байгаа тохиолдлыг аваад үзэхлээр зэрэг бол 2014 хүртэл за нэг жилд бол нэг 500-аас 600 долллараар унж байсан байна. За 2015 оны эхний хагас жилд ч гэсэн мөн адил. Гэтэл одоо сүүлийн хагас жил гиснээс хойш энэ уналтын эрч бол 3 дахин нэмэгдлээ шүү дээ. Тийм ээ. Одоо тэр 8821 байсан бол өнөөдөр за өчтөрийн үнэ гэтэл 5101 болчихлоо. Энэ уналт бол маш их одоо эрчтэй хүн жана гэж. За үн унахад бол нөлөөлдөг хэдэн шалтгаанууд бий л дээ. За 1995 онд бас үн унсан шүү дээ. 96 онд бол ялангуяа маш их хямралтай, их хурцтай. Яг өнөөдөр их шиг ингэж унсан л да. Тэрний гол шалтгаан гэхэлэр зэрэг Лондонгийн металлын бирж дээр Sumitomo гэж Японы том компани биш үү? Тэдний дилерүүд 2 миллиард доллар алдаж энэ хямралыг үүсчихсэн. Гэтэл өнөөдрийн нөхцөл байдал бол тэрнтэй адилхан боловч их хүчтэй байж магадгүй. Ийм эдийн засаг одоо бирж нөлөөлөл гараад ирлээ шүү дээ. Яасан гэхэлэр зэрэг Шанхай бирж дээр энэ металл ялангуяа зэстэй холбоотой өнгөт металтай холбогдсон биржийн үйлдвэрлэлд ажиллагаанаас болж 4 тэрлион доллар алдсан. 2 миллиард байхад 96 оны том хямрал үүсчихсэн бол одоо энэ 2-7 хоногийн өмнө, 3-7 хоногийн өмнөөс эхэлж одоо 4 тэрлион гэдэг чинь юу гэсэн үг вэ? Бидний нөгөө яриад байдаг их найд шүү дээ, тийм ээ. 4 их найд долларыг одоо алдагдал хүлээчихлээ. Тэр утгаараа бол энэ хямрал бол цаашдаа үргэлж магадгүй гэж. За сүүлийн хагас жил гараад одоо 3 эрчинд 3 дахин гэдэг бол үнэхээр маш эрчтэй явж байна л гэсэн үг шүү дээ. Энэ нөхцөл байдлыг бол бид нар 12 оноос эхэлж ажиглаж байсан, судалгаагаа хийж байсан. 13 14 онд бол Эрдэнэ төвлөрийн санхүү эдийн засгийг тогтворжуулах ажлын хэсэг гэж байгууллаа шүү дээ. Жилд бол бид нар одоо бараг 50-60 тэрбум төгрөний одоо хэмнэлтийг гаргаж ингэж байсан, ажилласан, тийм ээ. Нөхцөл байдал одоо улам хүндрээд байгаа учраас бид нар ямар зүйл хийлцэн гэхээр зэрэг энэ хямралын эсрэг арга хэмжээний төлөвлөгөөтэй байхгүй ерөөсө болохгүй нэ гэдэг зүйлээ 14 онд бол бид нар боловсруулсан байсан шүү дээ. Энэ хямралын эсрэг авах арга хэмжээ маань 3 үе шаттай. Зэсийн үн 60,000 болоход бол одоо яах вэ гэд бид нар бол 15 оны 1 сарын 9-нд анх эхэл зарлж ирсэн байх тийм ээ. 60,000-ын төвшөнд одоо Эрдэнэ төвдөр яаж ажиллах хэвтэй юм бэ? Тэр одоо гормоор ажиллаа гэдэг данкныхаа тушаалыг гаргаж ирсэн бол дараагаар нь 5500 боллоо. Мөн одоо ямар 5500 байхад ямар арга хэмжээний давах вэ гэдэг тодорхой тийм ээ гаргацсан байсан. За одоо бол 3 дахь шат боيو. Үн 50,000 болоход Эрдэнэ төвдөр яаж ажиллах юм бэ гэсэн хамгийнхаа сүүлийн шат дээр бид нар очиж штэ. За бид бол энэ арга хэмжээг яаж төлөвлөж ирсэн гэхлээр зэрэг одоо 50,000-аас одоо нэг 200 доллар өмнө байх юм бол арга хэмжээгээ зарлая гэдэг л байсан л да. 5200 болох юм бол 50,000 дээр ямар арга хэмжээнүүдийг авах хэрэгтэй юм бэ гэдгийг зарлах хэрэгтэй байсан ба шүү. Нөхцөл байдлуудыг бид нар ажиглалаа. Ер нь бол үн цааштай бол унах нь бол ойлгомжтой болсон. Зарим олон нийт одоо олон нийтийн саналаарч гэдэг юм уу, судалгааны байгууллагуудын одоо судалгаагаар бол 4500 төрнө гэсэн ийм судалгаанууд байж байна тийм ээ. А бид нар төлөвлөгөөгөө хийж авахт бол энэ олон улсын байгууллагууд одоо 6000-аас дээш байна л гэсэн юм л хэмжээнд байсан шүү дээ тийм ээ. Жишээлхэн бол Дэлхийн банк гэхдээ бол одоо 2015 онд бол зэсийн үн бол 6800 байдаг ч гэдэм юм. Хамгийн баг одоо судалгаа хийж исэн гэх юм бол одоо банкуд биэлдэ. Тэр банкнуудын төвшөнд бол аваад үзсэн бол 5200 хавцаа байх байх гэсэн юм судалгаа хийж исэн. А бидний судалгаагаар болохоор зэрэг за энэ зэсийн үн бол ерөнхийдөө унах юм байна. Ер нь 4300 хүртэл унж магадгүй гэсэн тийм одоо юу гэдэмтэй хүлээцтэй эрсдлээ тооцож бол бидний
хямралын хэсэг авах хэмжээний төлөвлөгөөг зохион байгуулсан шүү дээ. За энэ төлөвлөгөөгөө бол одоо хэрэгжүүлэх гээд сая ерөнхий захирлын тушаал гарлаа. 456 дугаар тод тушаал өнгөрсөн 5 өдөр. Тэгээ бид нар бол 50,000-ын төвшөнд бол яаж ажиллах ёстой вэ гэсэн одоо чиглэлүүдээ өгөөд энэ ажил маань эхлэж явж байна шүү дээ. Энийний бол одоо үр дүн байгаа. За үүнтэй холбогдуулаад 2-3 комиссол байгуулагдсан. Би түрүү хэллээ. Одоо ирчмээ одоо нэмэл явж гэнэ гэсэн үг шүү дээ. Дэлхийн зах зээл дээр зэсийн үн хэр зэрэг ирчтэй байна тэр хэмжээгээр бид нар хямдралын эсрэг авах арга хэмжээгээд зохион байгуулах ёстой шүү дээ. Жишээлх юм бол бид нар одоо 13-14 онд бол үнийн комисс гэж зөвхөн бат хөдөлж авч байгаа бараа материалынхаа үнийг дэлхийн зах зээлийн үнэтэй бол ойр тул арга хэмжээ зохион байгуулж ирсэн. Жилд бол зөвхөн энэ арга хэмжээний өрөөнд бол одоо 2013 онд бол 30 тэрбум төгрөгийн хэмнэлт гаргаж ирсэн байт. 14 онд бол 40 тэрбум төгрөгийн одоо хэмнэлт гаргаж ирсэн байт. А 15 онд бол бид нөөдөр яаж ийм нөхлөө зэрэг онцгой комисс гээд энийг өргөжүүлээ явчлаа шүү дээ. Зөвхөн тэр зах зээлийн үн судалдаг биш. Тэрний одоо баримжаагаар гэрээ контракт хийдэг биш. Гөр онцгой комисс болсон тийм. Онцгой комисс яах вэ гэхэлэр зэрэг зах зээлийнхээ үнийг судална. Манад өнөөдөр хичнээн төгрөгний одоо борлуулалт хийж байгаа орлого орж ирэх юм. Энийг эхний хэлжин таашаа зарах уу гэдэг. Иж бүрлэн. Ерөөсөө хямралын эсрэг авах арга хэмжээнүүд бол бүтцийнхээ хувь, зохион байгуулалтынхаа хувь авж байгаа арга хэмжээнийхээ хувьд л одоо үн унах тусмал одоо улан чангарах. Тэр хэмжээнд л зохион байгуулагдсан. Өчигдөр санаа хэлцээс үйлдвэрийн бусад цэг хэлцээний дарга нар бол эдийн засагч нарт мэдээлэл хүргэлээ штэ. Энэ дээр компаний төлөвлөгөөт үн өртгөөс зэсийн үн маань одоо 450-аас 700 ам доллараар доошлчлоо гэдэг чинь яг 50,000 хүрчихэд компаниг ямар ямар арга хэмжээ авахын тодорхой наривчлал 2015 оны төсвөрт бол зэсийн үнийг 6,600 байхад төлөвлөсөн. А бид бол одоо судалгаагаа хийж байгаа 5900 байхаар төлөвлөлөө шүү дээ. Зэсийн үн 5900 байх юм бол өөрийн өртөг бол 5552 доллар байх хэвээр. Гэтэл өнөөдөр бол 5101 болчиход байна шүү дээ. Тийм ээ өчтөрийн үнийг хэд бий сайн хэлээ тийм. Өөрийн өртгөөс одоо 440 хэдэн доллар бараг 450 доллараар өмчлөө. Энд чинь үгс үг гэхэлэр зэрэг 1 тон одоо цэвэр зэсийг шилжүүлснээр одоо үйлдвэрлэхэд эрдэнэ төлөвлөр бол тийм хэмжээний алдагдал хүлээж ийн л гэсэн үг тийм ээ. Өнөөдрийн хувьд бол одоо нэгэн одоо менежментийн гаваа явуулж байгаа энэ удирдлагын баг бол ингээд алдагдалтай ажиллаулаад байж болохгүй шүү дээ. Тэр утгаараа л энэ одоо мэдээллүүдийг хөргүүлээд явж байгаа л дээ. За тушаал гарцсан байж байгаа. Тушаалын хамгийн ихний залт гэх юм бол ерөөсө 15 оны дуустал энэ одоо арга хэмжээнүүд бол үргэлжлэнэ гэсэн хатуу сануулгуудыг өгсөн тийм ээ. 8 сарын 15-наас эхлээд зэсийн үн 5,000 дээр байхад бол цех нэгжүүлж яа гэж ажиллах хэвээр юм бэ? Тэр горимдоо шилжээ гэсэн одоо зааварж зааварчлаа гүглээ шүү дээ. Тушаалын ихний залтаар. За энэ дээр болохоор зэрэг хамгийн одоо эмзэг асуудал гэх юм бол одоо энэ нийгмийн асуудлууд байдаг л да. Одоо энэ зах зээл хямраад эхэлсэн алдагдaltaй ажиллаж байгаа бүх одоо үйлдвэрүүд бол эхлээл одоо энэ шууд үйлдвэрлэлтэйгээ үндсэн үйлдвэрлэлтэйгээ холбоогүй зардлуудыг л одоо тандаг л ийм зүйл рүүгээ шилж дээ штэ. Бид бол 5500-ийн төвшин дээрөө тандж ирсэн. Одоо 5000-ийн төвшин дээр бол улам их танах нь штэ. Энэ дээр болохоор зөв яг бидний баталсан байж байгаа төлгөөн дээр бол 10% цамтгал явуул гэсэн асуудал байгаа. Хэмжээг асуудал байгаа. Цамтгал бий. Одоо гадуурчсан бас тийж яриад байна. Гэхдээ бол бид нар бол 10% ачаалал нэмэгдүүлье гэдэг юм асуудал тавьж байгаа. Тийм ээ одоо юу гэсэн үг л ажил үүргийнх нь функцүүдийг бол нэлээ ачаалттай болгож байгаа. Хослон орж байгаа хүмүүсийн хөдөлмөрийн хөлснийх нь төлбөрийнх нь аргачлалыг бол өөрчлөе ч гэдэг юм уу. Энэ хэмжээндээ бол бид нар одоо энэ орон тооны цомтглолын асуудлыг бол зохицуулна гэсэн л арга хэмжээ авах гэж байна шүү дээ. Энэ дээр бол манай цех нэгжийн удирдлагууд маш одоо хариуцлагатай ажиллах хэрэгцээтэй. Өмнө нь бол одоо тушаал гарсан л да гэрэт болон одоо хөдөлмөрийн гэрээгээр хүмүүсүүдийг ажилд авахгүй гэдэг асуудал тийм ээ. Энэ хэмжээндээ бид нар явж чадсан бол өнөөдөр бол ийм арга хэмжээг зар дахин зарлахгүй ч байсан байж болно шүү дээ. Гэтэл харамсалтай нь цех одоо хилцүүд бол ерөнхий захирлын тушаалаас гадуур бас олон хүмүүсүүдийг авсан байна. Энийг нуугаад яах вэ? Тэгсэн бол бид нар бол одоо цалингийнхаа фондын тодорхой хэмжээгээр хэмнэх ийм боломжууд бол гарч ирсэн байна. Тэгээ энэ энэ мэтлэнгээр бол олон арга хэмжээнүүдийг бид нар төлөвлөсөн. Зардал бууруулах хямралын эсрэг арга хэмжээ бас 5 функц байна л да. Таварын бүтээгдэхүүн өөрөө өртөг гэхлээр зэрэг л том том зардлуудаас л бүтээн шүү дээ. Тийм ээ жишээлх юм бол материалын зардал бид түрүүнтэй холбогдуулаад хэлчихлээ. Үнийн комисс ажилддаг байсан бол одоо бүр онцгой комисс гэж зүйл ажилддаг болсон байна тийм ээ. За хоёр дахь том зардал гэх юм бол манай салингийн зардал байдаг. Салингийн зардалтай холбогдуулаад бас арга хэмжээнүүд бол хийгдэн. Одоо нийт нуугийн хэлэхэд бол би түрүү хэллээ. Орон тооны цомтгол явуулахугаар түүнтэй дүүцэх одоо арга хэмжээг явуулж ажлын ачааллыг 10
мөн хуур бол одоо нэмэгдүүлнэ гэдэг асуудал биш. Зарим нэг нийгмийн цэхүүдийг бол бид нар одоо сул зогсоолж магадгүй. За гадны шалтгаанаар сул зогссон үед бол 60% үндсэн цалингийн хадгалдаг номтой. Энэ зүйл байна. Одоо өөрсдөө одоо энэ намар болчихж байна. Одоо үлдээ бэлтэх ажил гэдэг хүмүүс өөрсдөө бас хүсэлт гаргаж болно шүү дээ. Нэг сарын одоо цалингүй чөлөө авах. Тэр асуудлуудыг бид нар дэмжинэ. Ямар ч байсан бидний одоо хямралын эсрэг авах арга хэмжээнд төлөвлөгдсөн энэ чиглэлийн арга хэмжээнүүдийг бол бид нар авна. Харамсалтай нь бүх арга хэмжээнүүдийг чиглэл чиглэлээр нь өөрө өөртөгт болдог элемент затраат гэж байна шүү дээ. Энийг боолгож чадахгүй байна. Сая 7 сарын одоо дундуур эрчим хүчний зардлыг бол 12.5% нэмчлээ шүү дээ. Энэ мэтлэнгээр зардлууд бол маш их өсөж байна тийм. Энэ оны 3 сарын 13-нд ерөнхий захирлын тушаал гараад энэ хэмнэлтийн бодлого төлөлтөнд хэмжлэлтийн бодлогыг одоо хэрэгжүүлэх ажлын хэсгийг ерөнхий захирлын эдийн засаг эрхэлсэн орлогчийн одоо удирдлагаар байгуулсан. А бие бол тэнд бас одоо орлогчийн хийгээд явж байгаа л да. Энэ утгаараа бол бид нэр 2012 гэдэг ч одоо үн их сайхан боломжтой байсан үе шүү дээ тийм ээ. 600 одоо 10 хэдэн одоо сая долларын зардлыг бол 2015 оны төлөвлөгөөнд бараг $100 сая одоо хямдруулж ирсэн шүү дээ. Гих мэтлэнгээр бол авсан арга хэмжээнд бол байгаа. Бид өнөөдөр ярьж гээд одоо кисийг бол авцсан байж байгаа. Кисий бол уул нь бол 8 сарын 1-ээс бол бүтээгдэхүүнээ гаргаж эхэлгээ бид нар төлөвлөсөн. Өнөөдрийн байдлаар бол бүтээгдэхүүн арай гаргаагүй байж шүү дээ. Энийн эрчим хүчний зардал ихлээр зэрэг үндсэндээ 20-25% нэмэгдэнэ. Хоногт бид нар бол 80 орчим мегават эрчим хүч хэрэглэдэг байсан бол одоо кэси орсноор өнөөдрийн байдлаар ихтэл 105 мегават байж шít. Бүтэн одоо хүчин чадлаараа ажиллахад хоногт бол энэ одоо цагт бол 750 тонн хүдэр боловсруулах ийм л одоо хүчин чадалтай шít. За хоногт нь шилжүүлэх юм бол 15,000 гарна. Тэр одоо бүтэн хүчин чадлаараа ачлаад эхлэхлээр зэрэг өнөөдрийн 105 асуул илүү байх юм шít. Одоо нэг үгээр хэлэх юм бол зэсийн үн унаад байна. Борлуулалтын орлого нэг төвшөнд байна. Зардал өсөөд байна. Гэдэг чинь Эрдэнэт үйлдвэр бол эдийн засаг гадаад оо эдийн засгийн нөхцөл байдлын хувьд бол нөгөө яг хайчны ирэмгтэл орчод байна шүү дээ. Тийм хайшлуулахад хоёр талаасаа бэлэн байна. Гадаад эдийн засгийн хүчин зүйл болохоор үн унаад бол хэцүү байна. А дотоод хүчин зүйл гэх юм бол одоо өөрийн биш шалтгаанаар одоо үнэ өсөөд байна шүү дээ. Зардал өсөөд байна тийм ээ. Кисийг болохоор зэрэг бид нар бол юу гэж ойлгодог вэ гэхээр зэрэг манай хүмүүс одоо 6 саяыг үлдэрлэх юм байна. Одоо металл их нэмж авах юм байна гэдэг ийм асуудал яриад байгаа юм л да. Хүдэрт байж байгаа зэсийн агуулга унахлаар зэрэг нөгөө эцсийн бүтээгдэхүүн багасан шүү дээ. Энэ багасж байгаа бүтээгдэхүүний нэг төвшөнд байхын тулд бид нар энэ арга хэмжээг л авч байгаа шүү дээ. Тэгээ 2012-13 онд бол одоо 119 мянган тонн цэвэр зэс агуулсан зэсийн байдлыг үлдэрлдэг байсан бол кисигийн 6,000 сая тонн хүдэр боловсруулах хүчин чадлын үр дүнд бид нар 119,900 хавцаал. Яг цэвэр нэмэгдэл бол 500 тонн. 500 тонн нэмэлт одоо бүтээгдэхүүн гаргах хүртэл бол бидэрт өнөөдөр их үнцэнтэй болчиход байна шүү дээ. Борлуулалтын орлогыг нэмэгдүүлэх юм бол. Тийм учраас бол борлуулалтын орлогыг бол одоо нэмэгдүүлэхийн тулд бас бид нар бол хүчин зүтгэл гаргаж байна гэж ойлгох хэрэгтэй. Эрдэнэт үйлдвэрийн хувьд бол одоо гадаад зах зээлийн нөхцөл байдал бол маш хүнд байна. А дотооддоо бол өртөг зардал одоо бидрээс одоо хамаарах уугаар нэмэгдэж шүү. Энийг бол маш зүг ойлгох хэрэгтэй таа гэж сэж хэлмээр байна. Компани дис молекулын байжмлын борлуулалтын диаграмыг би харж байна л та. Тэгэхэд энд бас жилээс жилд борлуулалтын орлого буурсан харагдаад байгаа хгүй. Энэ цэсийн үнэтэй холбоотой юу бас өөр хүчин зүйлүүд нөлөөлж байна уу? За хоёр хүчин зүйлтэй л холбоотой нэ тийм ээ. Бидний гаргаж байгаа цэвэр металлаараа бид нар бол одоо дэлхийн зах зээл дээр зэсийн үн ямар вэ? Тэр хэмжээгээр борлуулалтын орлогыг тооцдог шүү дээ. Тэр утгаараа бидний гаргаж байгаа бүтээгдэхүүн багасаад байна. 10,000 орж ирсэн бол одоо 5,000 гэдэг чинь хоёр дахин ботсон байж байгаа шүү дээ, тийм ээ. Энэ хэрээс л шалтгаалж байгаа. Бас ам долларын ханш чангарч байгаа нь металлын бүх одоо бүх металлын үнэд бас нөлөөлж байгаа ах. Яг ам доллар одоо ингээд төгрөгийн эсрэг чангарч байгаа нь болохоор зэрэг борлуулалтын орлогонд нөлөөлж байна л дээ. Монгол улсад бол одоо ерөөсөө үндэсний валютаараа тооцоо хийн шүү дээ. Тийм учраас борлуулалтынхаа орлогыг бид төгрөгөөр тооцдог учраас а гэтэл бидний гарж байгаа одоо импортын зардал гэдэг чинь мөн л адилхан энэ нэгэ дагаал өсөн шүү дээ. Тийм учраас л энд бол бас хоёр талаас нь л авч үзэх хэрэгцээтэй. Удирдлагын зардлыг бууруулах гэдэг бас энэ хямралын эсрэг арга хэмжээнд байна. Удирдлагын зардал гэхэр яг юу юунаас удирдлагын зардлаа бууруулах боломжтой юм? За удирдлагын зардал гэхэлэр зөвл үндсэндээ ямар зардлууд байх үлдлээ зөв томилтын зардлууд орно тийм ээ. Дараагаар нь болохоор зэрэг одоо энэ харилцаа холбооны зардлууд орно.
жишээлх юм бол одоо харилцаа холбооныхоо утасны зардлыг бол бид нар бол 15% болох гэж байна. А бид болохоор зэрэг одоо Mobicom-оос одоо 3 АТ-с ажилуулдаг. Энийхээ нэг нь болох гэж байна шүү дээ. Тэгэхээр зэрэг л нөгөө одоо 3 байсныг чи 2 болгоно гэхээр зэрэг 30% байгаа. Тийм учраас бол бид нар одоо тушаал гарахтаа бол 15-20% гэж ингэж бичиж байгаа жишээтэй. За хөнгөн тэргийн зардлыг бол хэмнэх гэж байна. Одоо нэгд өдөр гэхэд л манай одоо бүхэн цай хилцээний дарга нар ч нь бүгдээрээ өөр өөр өгцтэй хаалбны машинаар л явдаг шүү дээ тийм ээ. Тэгэх юм бол одоо автобусаар явдаг болно. Гих мэтлэнгээр удирдлын зардлыг хэмнэх арга хэмжээнүүдийг авнаа. Ер нь ерөнхий захирлын саяны гарсан өнгөрсөн 5 дахь өдөр гарсан тушаал дээр 456 дугаар тушаал дээр бол олон чиглэлийн ажлуудыг заасан байж байгаа шүү дээ. Ялангуяа үйлдвэрлэлтэй, үндсэн үйлдвэрлэлтэй холбоогүй спортын арга хэмжээний зардлуудыг зар сурчлагаа. Урлаг соёлын арга хэмжээ, гадны байгууллагууд өгдөг одоо ханд ав тусламж, хамтын ажиллагааныхаа зүйлүүдийг бол одоо он дуустал зогсоогдсон байж шээ. Тийм учраас бол энэ чиглэлд бол ерөөсө хяналт шалгалтууд бол өндөр байна. Тушаалын хэрэгжилтэнд бол хяналтыг бол захирал өөртөө өвлдөөсөн шээ. Тэгэхээр зэрэг бол захирлын төвшөнд очижл энэ зүйлүүд бол хяналтдах юм байна. Энэ төвшөнд очижл яригдах юм байна л гэж ойлгох хэрэгтэй. Нийгмийн цэхүүдийн тухайд бас сул зогсолт хийхтэн гэдэг ааш. Яг энийг ер нь ямар шатараатай хийх хэрхэн судалж байгаа юм? За үндсэндээ бол одоо судалгаанууд бол хийгдсэн. Тэгээ эдийн засгийн маркетингийн хэлтсэн одоо маркетинг зах зээлийн төвчөө гэж шүү дээ. Мониторингийн төвчөөний хүмүүс, босод хүмүүсүүд оролцоод энэ чиглэлийн ажлууд хийгдсэн. Ямар ч байсан эхний ээлжинд нэг сарын хугацаатаа нийгмийн цэхүүдээс эхэлж сул зогсолтыг зарлана. Энэ тушаал бол удахгүй одоо энэ 7 хоногт багтаад бол гарах бах. Тийм учраас бол манай одоо хамт олон бас л энэ дээр бол хүлээцтэй байх хэрэгцээтэй. Өнөөдөр бол одоо оюу толгой хөгжил өнгөрсөн жилээс эхсүүлээл одоо өөрсдөө хүмүүсүүдийг цомтгоод эхэлсэн шүү дээ. Гур ажилгүй болгоод эхэлсэн. А гэтэл бол бид нар бол тэрийнд л арай л хүрээгүй л явж байна шүү. Тийм учраас манай одоо хямралын эсрэг авах арга хэмжээний төлөлгөө гэдэг бол бас ажилчдаа харсан, нийгмийнхээ асуудлыг харсан ийм л төлөлгөө байгаа л гэж үзэх хэрэгцээтэй. Гэхдээ энэ арга хэмжээнүүдийг авахгүйгээр бид нар цаашдаа ерөөс ажиллах боломжгүй. Дампуурхан нь шүү дээ тий. Дампуурж ирсний оронд одоо үнцэн цалингийнхаа 60% аваад бас ам айлбарынхаа ажлуудыг хамжуулаад явж гисэн дээр тгсэн юм бодолтой байна шүү дээ. Нийгмийн цахиуд гэхээр нийгмийн цахиудтай бүхэлдэн үү эсвэл тодорхой хэмжээг нь авч үлдэж бас хэсэгчилж. Одоо жишээлх юм бол технологийн сургууль гэхлээр зэрэг тэрийг чинь сул зогсоочж болохгүй шүү дээ тийм ээ. Өчнөө 10 хүмүүсүүдийг бид нар бэлддэг. Энэ бэлдэж байгаа хүмүүсүүд бол бидний л одоо том хөрөнгө оруулалт шүү дээ тийм ээ. Болсон өвчний хөрөнгө оруулалт гэдэг нь хамгийн чухал зүйл учраас технологийн сургуулаа үлдээх жишээ нь. За үнэхээр юм бол үйлдвэрлэлд бол баг одоо өөр ашигтай. Бас нэг төвчж болох тэр цэхүүдээс л бид нар эхэлнэ туршин. А тэгээ энэ арга хэмжээг манай хамт олон одоо хэр зэрэг дэмжих нь тэр чиглэлээр бол бодлогоодыг бол одоо гүнзгийрүүлэл явна. Одоо юмыг яаж мэдхүү сая би хэллээ шүү дээ. Шинжээчд бол 4500 дээр очно гэж хэлсэн юм. Ер нь бол дэсийн үн бууж байгаа талбарт Эрдэнэт үйлдвэр компаний санхүү эдийн засгийн байдал хүндэрж байгаа нь зөвхөн манай үйлдвэрийн асуудал шүү дээ. Дагаад улс их орнд олон орон нутгийн төсөвт төлөх төлбөр татварын хэмжээ буурна. Ер нь зөвхөн Монголын биш га олон улсад бас санхүү ер нь суларсаар буурсаар байгаа штэ тий. Энэ байдалд ер нь төрийн зохицуулалт хэрэгтэй. Компани яг алдагдaltaй ажиллаж эхлэхэд улс ер нь ямар арга хэмжээ авах вэ? Ямар харилцаа холбоотой байх вэ? Улсын төсөвд бол зэсийн үнэг бол 6600 доллар байна гэж төлөвлөсөн тийм ээ. Эхний хагас жилийн байдлаар ихлээр зэрэг улсын төсөв тасраад эхэлчлээ штэ. 678 тэрбум төгрөгөөр тасарцсан. Улсад аграл уцарч байна, уцарч байна тийм ээ. А бид бол олох хэвээр ашигаа бол олохгүй шүү дээ. 5500 дээр үнцэн дээр 108 тэрбум төгрөгийн алдагдaltaй ажиллах гэж байгаа. Тэгвэл 5900 байна. Гэтэл ч одоо өнөөдөр чинь 5000 болсон юм чинь энэ тооцоо ч юм бол өөрчлөгдөж шүү дээ. 5000 дээр болохоор зэрэг бид нар 182 тэрбум долларын одоо тэрбум төгрөгийн алдагдaltaй ажиллана. Өчтөр батлуулга дарга бол хэлсэн шүү дээ. 90 сая долларын алдагдaltaй ажиллах гэж байна гэж. Нөгөө талаас нь өртөг зардал нэмэгдлээ 7 сарын 20-доос эхсүүлээд эрчим хүчний зардал бол 12.5% нэмэгдчихэд энэ бол одоо үндсэндээ бараг 20 тэрбум төгрөг болох байхгүй. Тэгэхээр зэрэг бол зардал маш их нэмэгдэх нэ. Эрчим хүчний маань хэрэглээ 25% нэмэгдэх гэж байна. Энд чинь ахаал зардал нэмэгдэнэ. За 2 жил тутамд бол манай үндсэн хөрөнгийг бол одоо нэгтлэн бодлогын журам зааврын дагуу үнэлдэг штеп. Энэ гэтэл бол жилд 24-өөс 25 тэрбум төгрөгөөр л манай өртөг зардлыг нэмдэг байхгүй. Өртөг зардлыг нэмдэг арга хэмжээнүүд маш их байна. Чи сая одоо асуулаа. Төрийн зохицуулалт гэж тийм ээ. Энэ орон нутгад болохоор зөв бидний оруулдаг одоо ханд өгдөг одоо татварын хэмжээ буураа авчин тийм ээ.
ашиг малтны нөөц ашигласны төлбөр ихлээр зүгүн унахлаар зэрэг улсад бол бага юм өгч штэ. Бага юм өгж байгаа учраас улсын төсөв тасраад байгаа юм тэр. Бидний хувьд бол алдагдaltaй ажиллах нэ. Үн 5900 байхад бол бидний цэвэр ашиг 62 сая төгрөг л гарахаар тооцсон юм. 62 сая төгрөг гэдэг одоо та нар бодоод үзтэ. Энэ ч юм бол маш бага тоо штэ. Бид бол хэдэн тэрбум гарын ярддаг ашиг ярддаг компани байсан энэ хэмжээнд. Гэтэл өнөөдөр 5900 биш байж штэ. Тэм учраас их чухал асуудал тавилаа. Ер нь бол бид төрийн зохицуулалттай зах зээлийг л хөгжүүлэх ёстой байсан болохоос биш. Энэ Адам Смитийн нөгөө чөлөө зах зээл гэдэг зүйлийг дүүл ерөөсө болохгүй шүү дээ. Өнөөдөр бол Эрдэнэ төвлөр бол яг зах зээлийнх нь хуулаар тэр бирж дээр ирэлтний нийлүүлэлт нь ямар байна вэ? Тэр яг нэр л арилж байгаа хийж шүү дээ. Тэгээ шууд хамааралтай байна тий. Гэтэл энэ зах зээл дээр чинь одоо нефтийн үнэ бол 2 дахин унтсан. Бүр 100 гарч ирсэн одоо доллар одоо барайл нь байсан нөгөө нефт чинь 42 л болсон шүү дээ. 40 болсон шүү дээ. Хэд дахин нэмэгдсэн байна. Гэтэл төр зохицуулаад яахлаар энэ одоо нефтийн үнийг одоо хямдруулж болдгоо. Шатад тослох материал, бензин үнийг хямдруулж болд. Энэ чинь төр хийдэг ажил байхгүй. Тэгэх юм бол одоо өнөөдрийн одоо хөдөө аачгууд нөгөө хадлан тарай болж хэр зэрэг нөлөөлөх үлээ. Ууд хад одоо хэр зэрэг нөлөөлөх үлээ. Савлгаа байгаа юм тийм ээ. Харамсалтай нь бол өнөөдөр бол төрийн зохицуулалт бол маш муу байна. Өнөөдөр бол Эрдэнэ төвлөрд болохоор ашиг малтнуудынхаа төлбөрийг цэвэр металаас төлдөг байхгүй юу? Цэвэр металаас. Гэтэл бидний үйлдвэрлэдэг бүтээгдэхүүн зэсийн байжмал. Зэсийнхээ байжмалын 1 тонныг бид 1053 долллараар зарж байна. Одоо 5900 байхад. Гэтэл нөгөө металлургийн предел гэж үүдээ. Тэр одоо энэ зэсээс цэвэр одоо металл гаргаж авахын тулд хэр зэрэг хэмжээний зардал гарах вэ гэхлээр 1083 доллар. Нөгөө зэсийн байжмал зардгаас илүү зардал тэнд гаргаж шít. Энэ зардлыг тооцохгүйгээр биднээс татвар авдаг байхгүй. Хуулиндаа болохоор зэрэг нэг залтаа одоо гаргаж байгаа экспортын бүтээгдэхүүнээс авах гэхэлэр зэсийн байжмалаас авах хэрэгтэй байна шít. Гэтэл яамны сайдын журам одоо юм уу төвийн байгууллагуудын одоо тушаал шиг сайдын тушаал шиг дээрээс манай үлд компаниас нөлөөлөх боломж байна уу? Бид бол одоо төрийн одоо өмчтэй үйлдвэр учраас төрийнхэн бол одоо хитрхи одоо бид нар чаханд үзүүлж гээд. За энэ хувийн хөвшлийнхэн бол одоо үндсэндээ хөцөлж байгаа зүйлүүд бол бий. За албарлах үйлдвэрлэлийн ил тод байдлын одоо санаачлагын байгууллагын том байгууллага үедээ олон улс одоо нэлээд юутай ерөнхий сайд ахалтдаг үндэсний зөвлөлт тэнд орж байгаагийнхаа хувьд бол энэ чиглэлээр бол нэлээд асуудлуудыг хөндсөн. Ерөнхийдөө бол албарлах үйлдвэрлэлийн ил тод байдлын санаачлагын гишүүд бол ойлгосон. Төрийн бас байгууллагууд ойлгосон. Энэ чиглэлээр бол одоо хувийн компаниуд бол бас яриад эхэлчлээ шүү дээ. Энэ татварыг буруу авдаг аргачлал аргачлал нь буруу. Энэ аргачлал зүйл болгочих хэрэгцээтэй шүү дээ. Бид нар 68% татвар гэж үгжсэн тийм. Аргачлал зүв байсан учраас бидэрт бол нөлөөлдөг юм байгаагүй. Төрөө би хэллээ. Энэ аргачлалаас болж Эрдэнэ төвлөрд 50-60 тэрбум төгрөгийн алдагдал хүлээдэг байхгүй. Тэрийг бид нар юу гэсэн нөхөхгүй. Ингээд Эрдэнэ төвлөрийг бол ерөөсөө улс бол эдийн засгийн хувьд нь энэ эдийн зөв давж явах бодлогыг бол ерөөсөө зохицуулж чаддаггүй. Гэд хилтгэхэд бол буруудах зүйл байхгүй. Энийг бол одоо үндсэндээ олон хүмүүс ярьмаар байна. Олон одоо төрийн байгууллагууд ярьмаар байна. Тэгжлээж одоо энэ буруу зөвлөдгийг засаж магадгүй тэгжээж эдийн засаг гэдэг нь зөв замаар байна. Зөв голдролтой орно. Эсвэл энэ төрийн зөв бодлогын асуудал, зөв аргачлал мэдлэгний асуудал, төрийн зөв зохицуулалт түүнээс биш оролцоод байх гэсэн зүйл биш шүү дээ. Төр бол өнөөдөр дараг цэргийг солиход бол оролцож байна. Би сая хэллээ тэр журам гаргахад л оролцоод байна шүү дээ. Хуультай мөртлөө хуулиас давсан одоо ийм журам зааврыг төрийн одоо төв байгууллагууд сайдууд гаргаад байна. Энэ зүйлүүдэд болиоч гэж хэлмээр байна. Ер нь бол одоо хэлэх цаг нь болцсон. Бид төрийн юм чи одоо оролцоотой үйлдвэрт ажилдаг гэж чимээгүй сууж болохгүй шүү дээ. Буруу зүйлийг бол одоо буруу байна л гэж хэлэх хэрэгтэй. Энэ чиглэлээр одоо миний би ямар ч байсан Эрдэнэ төвлөрийн төлөөлөлд энэ том зөвлөлд байгаагийн хувьд бол нэлээд олон асуудлуудыг хөндөө тавьсан байж байгаа. Одоо жишээлх юм бол одоо төмрийн үйлдвэр гэж тээ, төмөр гаргадаг одоо 6-7 үйлдвэрийн нэг нь л ажиллаж байна шүү. Бус нь яг энэ шалтгаанаар бол зогсож байна. Хайлуур жонсны үйлдвэрүүд зогсож байна. Гих мэтлэнгээ. Тийм учраас төр өөрө дарамт үзсэн. Зөвхөн төсийн үйлдвэр биш. Одоо сүүлийн үед бол бид нар яаж ярьж байгаа нь вэ гэхээр тэр одоо төмөр үйлдвэрлэгчтэй холбоо, нөөс үйлдвэрлэгчтэй холбоо гэдэг энэ холбоогоор та хамтарч асуудлыг тавьж шít. Ашигт малтны одоо ассоциац гэж үү тийм үндэсний тэргээрээ дамжуулаад бид нар асуудал тавьж байгаа учраас бол засгийн газрын төсөвч ялангуяа олборлох үйлдвэрлэлийн ил тод байдлын санаачлагын үндэсний зөвлөлдөр бол асуудлууд нь нэлээд нааштай ойлгогдож байгаа. Энэ чиглэлээр бол төр болохгүй бас шийдвэрүүд гаргах бол өгсөн. Ийм найдвартай байна шít. Тийм байна уу тийм. За баярлалаа. Бид цаагийн асуудлаар Эрдэнэ төвлөрийн эдийн засгийн маркетинг хэлтсийн орлогч дарга Галбаатартай
олцж ярилцж байгаа. Сүүлийн хэдэн хормыг танд нээлттэй үлдээ. Бас ярьж амжаагүй, асууж амжаагүй зүйл байгаа бол. Тэгэхээр зэрэг бид хоёр бол дандаа хэмнэлтийн зүйл ярьчлаа шүү дээ, тийм ээ. Одоо борлуулалтынхаа орлогыг нэмэгдүүлэх асуудал бол үнэхээр чухал байна. За, Эрдэнэ үйлдвэр дээр бол бас ерөнхий захирлын тушаал гатсан байж байгаа. Энэ үйлдвэрийнхээ хөгжилд бол хүн болгоны оролцоог оруулъя гэдэг аян нүүлчээ явж байгаа шүү дээ. Саяхан зарласан 11 сарын сүүл хүртэл одоо энэ бол аян юм. Энэ аян маань болохоор зөв одоо энэ одоо өртөг зардлаа хэмнэх ямар одоо сайхан одоо бодол байна уу, санаа байна уу, тэрийгэ гаргаач гэдэг зүйл тийм ээ. За, одоо борлуулалтын орлогыг нэмэгдүүлэхийн тулд ямар арга хэмжээ явуулж болно гэдэг зүйлүүд. За, энэ хүрээнд болохоор зэрэг өчтөрийн сургаал зөвлөгөөн дээр бол яригдсан цэхилцийн дарга нарыг дахид цуглуулж одоо энэ чиглэлээр бид нар зөвлөгөө хийх гэж штэ. Нодломж бол цэхилцийн дарга нарыг цуглуулад концепц одоо 10 жилийнхээ концепцийг яаж хийх ёстой вэ? Ямар арга хэмжээнүүд нь тусгах ёстой юм бэ? Сайн одоо арга хэмжээ төлөвлөсөн хүмүүсийг бид нар урамшуулсан шүү дээ, тийм ээ. Одоо жишээлх юм бол одоо манай хөдрийн ил урхаан арга бямдар жигтэл 1-р хэрэнд орж л бас л мөнгөний чангалаар шагналуулж байгаа чишэд энэ ажил дээр манай хамт олон нэлээ санаачлагтай ажилмаар байна. Төрөөм би хилчлийн ажлын байрны ачааллыг нэмэгдүүл 12 нэмэгдүүлчих юм бол төрөөм бид чи тэр бол орон тооны сумтгал гэж ярьцсангүй шүү. 600 хүнийг одоо сумтгах юм гээ гэсэн яриа бол миний чигт одоо дэлсэн учраас яриад байна. Энэ чиглэлээр юу хийж болох юм бэ гэдэг зүйлүүд. Одоо сайхан жишээнүүд бол манай Эрдэнэ төвлөрт биш үү? Сансарт нөгөө гүр аригч аваа тэр Жанибек бол ниссэн шүү дээ, тийм. Тэгэхэд чин одоо гүр аригчаа гүдрийн ил урхаа тэр би одоо санжаан дээр ажаа гэж биш та манай үлдэрийн техникийн хилцэн дарга байсан. Тэр мэн санаа тэр үед ч одоо ээлж дарга байсан юм уу, баг дахалдаг байсан юм уу. Бүртгэж аваад тэр хүн дээр салин тооцож авдаг байсан шүү дээ. Жанибекийг байжуул фабрикийнхан маань бүртгэж аваад одоо энэ багийн үлийн хэсэг бахад тэгж явж чадчихсан байхгүй. Гэтэл өнөөдөр яагаад ачаалал нэмээд одоо амралтандаа явцсан байж байгаа хүмүүсүүдийг орлоод хийчих болдгүй тийм ээ. Ер нь хөдөлмөрийн ойлголтоор бол 8 цагт бол зөвхөн өөрийнхөө ажлыг хийнэ гэсэн тийм ойлголт байдаг үү? Өнөөдөр би орлож байгаа бол аль эсвэл өөрийнхөө ажлыг 60% нэг орлож байгаа хүнийхээ ажлыг 40% хийнэ шүү дээ. Энийн харьцаа ямар хөө яхаа л гэдэг асуудал. Тийм учраас бол бид нар одоо энэ яг хөдөлмөрийнхөө ойлголтоор хүнс төлдөг ийм зах зээлийн систем рүү шилжихгүй болохгүй болсон. Энийг манай хамт олон зөв ойлгоосаа одоо энэ төрлөх үйлдвэрийнхээ одоо үйлдвэрээрээ үнэхээр бахархдаг бид нар дивизтэй шүү дээ. Тийм биз дээ. Ард түмний бахархал бидний бахархал гэж ярьдаг ийм өрөөтэй учраас энэ үрэнд одоо зөвцөөч, энэ үрэйг зөв одоо ойлгооч. Энэ үйлдэл бол үнэхээр юм бол одоо хоёр талаас маш том одоо хаачны эргүүлэгт орчод байна шүү. Энэ үйлдэл бол бид одоо их оромж одоо юу мэддэг чаддаг Эрдэнэ төвлөртөө ард түмэнд улс одоо үзүүлэх цаг нь болсон шүү. Сэхэтнүүд нь сэхэтнүүд шиг бай, ажилчид нь надад ажилчдаг шиг бай. Бол зэсийн үн бол хоёр дахин унж 2500 байсан 1500 1300 хүрч ирсэн жишээ бай тийм. Энийг даваад гарсан 2000 оны хямралыг даваад гарсан 2009 оны хямралыг даваад гарсан хизүүч хийсэн одоо бид бол энэ хямралыг давах үүрэгтэй шүү л гэж л одоо хамт олонтой хэлмээр байна да. Магадгүй энэ хямралыг бид амжилттай санаа нэгтээ давж чадсанаар цэсийн үн дараа үндийхэд бүр бас таатай боломжууд нэгдэж шүү дээ. Энэ бол одоо үндсэндээ сайн боломжийн эхлэл шүү. Тийм учраас бүсээ сайн чангал, ханцуугаа сайн шамлаа л гэдэг тийм. Бүсээ сайн чангал гэдэг бол бүх газар бол эдийн засгийн хэмэлтийн бодлого явуул, ханцуугаа шаан одоо шамбал гэдэг нь бол орлогоо нэмэгдүүл, ажлаа сайн хий. Хоёр хүний ажил хий, гурван хүний ажил хий. Дээр үед чинь 5 хүний ажил хийдэг хүн байсан шүү дээ. 5 жилд 20 жилийн ажил хийсэн ийм хөдөлмөрийн бааtruуд байлаа шүү дээ. Энэ сайхан одоо ахмуудынхаа үлгэр жишээдийг залуучууд аваа. Та нарт бол бүх одоо бидний одоо найдвар байгаа, ирээдүй байгаа. Тийм учраас энэ ахмад үеийнхээ сайхан одоо хөдөлмөрийн уламжлаар сайн ажиллаарай. Түүнээс биш одоо зэсийн унаад ийн гэл паникт орчих. Тий, сандраад байгаад жишээ сайн хөдөлмөрөөр л авах. Сайн одоо юм ухаан мэдлэгээр л чадвараар л хүн болгон байгаа байгаа мэдсэнтэй ийдсэн болж ингээд жил чарам ажил нийлж ажиллах хэвэл гэсэн л үгээр дуусгая да. За, баярлалаа. Эрх мэдэгчтэй цаг үе тодруулга ярилцлагын энэ удаагийн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Анхаарлаа хандуулж битэнтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээр эргэж уулзлаа. Түр баяр та.